Хинтээ аймгийн Баян Утсан ерөнхий боловсролын сургуулийн цэвэр бохирын байгууламжид 2024 оны 6 дугаар сард Баатар шүтэн хэмээх компаниар гүйцэтгэлийн ажлаа хийж явуулсан. Бүгд эрэгтэй эмэгтэй багш ажилчдын гэсэн 3 хэсгээс бүрдсэн байгаа. Дэрэн эрэгтэй эмнэлэг 3 тасалгаатай. Дунд ангийнхных болон бага насны 6 настай гудын суух боломжтой нь бол зориултын нь бол ингээд эрэгтэй Баатар шүтэн хувьцаа компаниар тэгээд 170 сая төгрөгийн төсөв өртгөөр байгуулагдсан эмэгтэй байна. Одоо 2024-25 оны хичээлийн жилүүдэд бол ямар нэгэн асуудал үүсээгүй гүйцэтгэл нь хийн. Улс албалтай болон хөлбөлтөөр асуудалгаар бол үүсээгүй байна.